Сайн байцгаана уу та бүхэндээ утгагүй болох эмгтээчдийн баярын мэндийг хүргэе. А манай маск хаусын зүгээс эмгтээчүүдтэй зориулаад зөвхөн 3 сарын 8-нд ганцхан өдөр бүх маскндаа 50% хямдрал зарлаж байгаа шүү. Эмгтээчүүд маань хаврын удирдлагаа бэлдээд маска нөөслээд аваарай амжаад. Тэгээд та бүхэндээ олон улсын эмгтээчдийн баярын мэндийг хүргэе. Бид таны баяр дээр баяр нэмэхээр зөвхөн олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу 3-р сарын 8-ны өдөр бүх маскандаа 50% хямдрал зарлаж байгааг дуулахад таатай байна. Та амжиж өөртөө тохирох нүрний маска манайхаас сонгон аваарай. Mask House хаяг Grand Plaza-гийн зүүн талд эрх төвийн нэг давхарт байрлаж байна. Харилцах утасны дугаар 8814-64-тэг-тэг. Бүсгүй чүд, бүсгүй чүд, зүрхэн дурахсан наран билээ.